Үгүй чи ядаж наа сороочоо сорилтоо чи. Ийм зүс царайтай ийм байдалтай одоо тэр ивээн дээр очих бол би чамайг хүлээж авахгүй шүү. Яасан ичмээр юм бэ чи? Тэр хэд вэ эгч? Надад таарах болов. Яаж нэг чи? Таарч гинүү? Таарч таарч гоё зочин угаасаа хэд өмсөөд тэр чинь. Тийм байна. За. За энийг авчи. Энэ яаж нөх? Хүмүүс яг сайхан таарсан. Тийм байна уу? Одоо залуу хүмүүс чи ийм гоё цайврыг өмсвөл гоё шүү дээ. Оохо. Нэрэлтэл ирж гинүү. Энэ л гутлаа өмсч. За. Үнэртэд байна жоохон. Жоохон үнэр байна. За, уучлаарай. Энэ жилийн тэрийн загвар байгаа. Мод болж байгаа залуучууд тий. Ёстойгоо харагдаж байна нат ч юм даа. Гоё юм уу? Гоё гоё янзын гоё харагдаж байна. Угаасаа энэ жилийн тэрийн загвар байгаа юм даа. За. Өнгөн ч гэсэн өөрөө аягүй гоё юм шүү. Ёстой гоё харагдаж байна. Янзын янзын янзын. Хөөрхөн байна уу би? Хөөрхөн. Ёстой хөөрхөн харагдаж байна. Энэ иргэдэг юм байна тийм ээ? Иргэн. Энэ салхинд эргэдэг юм уу? Хүчтэй болохоор Оо за. А энэ бүр Rolex-ийн цагтай байна тийм ээ? Ийм цаг ерөөсөө байдаг байсан шинэ загвар ирсэн юм байна тий? Тий, энэ жил гарсан загвар шүү дээ. Оо за. Энэ өлзий одоо хоцрогдсон тий? Өлзий ч нэлээд дээр гарсан загвар. Тийм тийм. За. Энэ цагтай зүгээр ч юм уу? За зин цагтаг навч игчээ. За яаж юм? Гоё байна. Зөгч байна. За. Гуц нарт чи хамаагүй илүү гоё. За баярлалаа эгч. Шүү дээ тэр. За одоо тэгээд хавар намрын пальто өмсөөл дуу сайн юм шүү дээ тий. <laughs> Уртхан шиг пальто өмс. Уртхан шиг пальто юу? За тэгнэ. Салхитай намиргаад тэгээ явчихсан. Харин тий тий. За баярлалаа эгч. За. За, архинаас гаргадаг бүтээгдэхүүн байна шүү. За, олон хүнийг архинаас гаргасан туршлагатай бүтээгдэхүүн байна шүү. За, архинаас гаргадаг бүтээгдэхүүн зарна шүү. Архинаас найдвартай гаргах бүтээгдэхүүн зарна. Чи ямар хөөрхөн гоё болчихсон юм бэ? Би чиний төлөө архинаас гарч чадна сүхээ. Би чамд хайртай. А сайн байна уу эгч? Сайн байна уу миний дүү? Аа нэг архинаас гаргана гэдэг юм яриад ах юм. Тий, архинаас гаргана тий. Энэ тэгээ яг архинаас гаргахгүй яг. Найдвартай одоо тэгээд манай хамаатны дүүнер мүүнер чи бөөнөрөө энэ чи хэрэглээ архинаас гаргасан шүү дээ. Би одоо зөндөө юм турч үзсэн шүү дээ. Одоо үр мөр одоо лам бөө бүгднгээр л явж үзлээ. Наад чи яг найдвартай юм уу? Найдвартай миний дүү. Юу юм харъя л та. Чи яг авна гэх юм бол эгч чинь чамд харуулъя заа юу. Тийш яага. Яг юу юм бэ тэрийг хэлчихээ. Миний дүү. Үхсэн хулгана байгаа маа миний дүү. Юу юм үхсэн хулгана уу? Тэр чинь үхсэн хулганы чинь нөгөө ууж байгаа архинд нь хийгээд өгчхөр тэгээ дахиад сэжиглээд уудаг байхгүй юу да миний дүү. За хэрвээ штэ таны яриад байгаа тэр үхсэн хулганаар штэ. Яг архинаас гаргадаг бол танд би шууд Хоор Music Festival-ийн хоёр тасалбарыг шууд зээлээ танд авч өглөө. Одоо энэ 4 сарын 30-ыг дуусахаас өмнө тэр Early Bird тасалбарыг тэр box office-ийг минээс аваад шууд өглөө шүү танд. Хуур гэж юуны тикет миний дүү? Дөө нөгөө маркетингээр ажилладаг байхгүй юу да. Тэгээд нөгөө тэр Хуур Music Festival дээр нөгөө маркетингийн ажлыг хийж байгаа. За тэд чинь одоо тэгээд хурд харанга таньнаас тагчээ. Би чи мэдэлгүй яадаг юм бэ? Тэр хурд харангаа танихгүй монгол хүн гэж хаа байсан юм бэ? Никито, Сванес гэ Дэ хүү хамтлаг мамтлаг гээд том том хамтлагууд ирнэ. Тэгээд тэд чи одоогоороо нөгөө тэр Early Bird гэдэг тасалбар нь box office дээр зарагдаж байгаа юм байна лээ. Box office CGMN гэж бичээд тэрэн дээр зарагдаж байгаа. За миний дүү. Чамайг бас сайн зүйлийн төлөө явж байгаа гэж бодоод эгч чинь 8000-аас хямдруулаад 5000 өгье заа юу. Энэ захад нэрээ ёстой янз бүрийн зарагдах юм ба те. Нөгөө нэг ногоон уурганы арьс нохойн битүү тойрноос бусна байгаа юм шүү те. <laughs> Энэ зах дотор юу гэх тийм өгцөн хулган молгон зархавтай болохгүй шүү дээ миний дүү. Одоо юм чангарцаа одоо тиймэрхүү юм зарж болохгүй байхгүй да. А тийм дээ бас одоо үед ч бас тиймэрхүү юм зарагдахгүй л да те. Та тэгээ яаж зараад байгаа юм бэ? Эгч чинь тусдаа харин нэг юм нууцаар юм зараад байгаа байхгүй та миний дүү. Авъя гэвэл дагаад яваа эгчийгээ. Бүр энэ захаас хол энд нэг жалганд байгаа. За явъя миний дүү. Ийшээ хол юм уу те? Жоохон алах шүү дээ миний дүү. Зүгээр юм байгаа сте. За алтайгаа архинаас гаргачаад Хуур Music Festival руу явнаа.